гаруй залуучууд дээрэсний инновацийн одоо бодиттой үйл ажиллагаанууд явуулж байгаа нэ стартапуудын төлөөлөл онлайн хилцүүлэг болоо бид нэг зүүмээр одоо яг ингээ хилцүүлэг явуулж байна. Намаг бас энд харж байна. Тэгээ чуулган дээр бас үг хэлж байна гэдгийг харж байгаа шүү дээ. Тэгээ юу хэлэх гээд байгаа гэхээр энэ залуучууд яг энэ зорилтыг оруулж өгөөч гэдэг хүсэлтэй илэрхийлж байгаа. Энэ юу гэхээр инновацийн тогтолцоо хөгжүүлэх шаардлагатай шинжлэх ухааны паркийг инновацийн татваргүй үсэг хамтын офис төвшлэн байгуулна. Тэгэхгүй бол анхны зорилтын дээр нөө технологийн үнэлгээний төв, технологийн парк гэдэг ингээд маш олон нэг юм маш олон юм паркийг байгуулах юм шиг юм зохицуултыг оруулж ирсэн. Энэ бол ерөөсө тохиромжгүй. Ягаад гэхээр бид нэр мэдж байгаа. Дэлхийд дахинд өнөөдөр нэгч таксигүй Uber компани, нэгч буудалгүй мөртлөө үйл ажиллагаа явуулж байгаа Airbnb гэдэг компани дэлхийн оюун санааны бизнесийг тэргүүлж штэ. Топ 10 борлуулалттай компани нэгт зүү ёсоор тооцогдж шүү. Өнөөдөр энэ стартапуудын дунд сая яригдж байгаа одоо зүйлүүд юу вэ гэхээр одоо тэр эрүүл мэндийн даатгалын ганцхан аппликейшн хийсэн Insure гэдэг компаниг байгуулсан залуучууд өнөөдөр компани 8 тэрбумд үнэлүүлчлээ. AI Hotel 5 сая долларын компани болчлоо 2 жилийн дотор. Энэ бол Монгол залуучуудын амжилт юм аа. Тэр энэ амжилтыг урагшлуулахын тулд бид нэ инновацийн татваргүй бүсийг байгуулах ёстой. Хамтын офисо бүртгэлжүүлээд түүнд нь татваргүй бүсүүдийг байгуулж чадах юм бол бид нэр экспортын бүтээгдэхүүнийг төрөлжүүлэх эхлэл тавигдана. Ингэжиж хөрөгчөнд байгаа хүнсний тоо нэмэгдэх асуудлыг ярина. Хэдий болтол бид нэр шинжлэх ухаан инновац хоёроо холих вэ? Шинжлэх ухааны нээлт гарлаа, патент бүртгүүллээ. Ингээ үүнээс хойш эдийн засгийн хэрэгслэнд оруулах үйл явц бол инновацийн үйл ажиллагаа. Энд бол ямар нэгэн шинжлэх ухааны одоо холих шаардлага байхгүй. Тийм учраас инновацийн тогтолцоог нэвтрүүлэхэд энэ бол маш хэрэгтэй байгаа учраас инновацийн татваргүй бүсийг хамтын офис төвшлэн байгуулна гэж байна. Хамтын офисуудын холбоо байна. Энэ хамтын офисууд бүртгэгдээд ирнэ. Хамтын офис бүртгэлтэй компаниудыг нь бүртгэж авч жагаад тодорхой төр компаниудыгаа татвараас хөнгөлдөг, төрийн бодлогоор дэмждэг зохицуултыг хийнэ. Жишээ нь 2012 оны инновацийн хуулийг энэ удаагийн парламент за миний би ажлын хэсгийг ахлаад инновацийн хуулийг батлуулсан. Энэ хуулийн дээр хамгийн том дэвшил бол хамтын офис гэж юу юм бэ? Хэрхэн бүртгэлжүүлэх юм бэ? Ямар одоо үйл ажиллагаа явуулах юм гэдэг тодорхой болгосон. Хоёрт бол өндөр технологийн компаниудыг татварын бодлогоор дэмжнэ гэдэг зохицуултыг, мэдээллийн технологийн компаниудыг татварын бодлогоор дэмжнэ гэдэг зохицуултыг оруулж ирсэн. Ингэж бож эдийн засаг төрөлчих юм байна гэдгийг хүссэн үсээгүй энэ төрөөсөө төрүүлж явж байгаа энэ залуучууд биднэрт харуулж байгаа юм аа. Тэгэхээр энэ ажлыг бол бид нар үргэлжлүүлэх ёстой учраас энэ дүрм журмуудыг гарах ажлууд байна. Дээрээс нь инновацийн хуулийн дээр зааж өгсөн нэг том зохицуулт бол өөрөө гарааны компаниуд олон нийтэд хувьцаа арилжаалах боломжийг нь олгож өгч байгаа. Гарааны компаниуд патент авлаа, гарааны компаниуд бүртгүүллээ. Тэгээд татварын тодорхой дэмжлэгүүдийг авлаа, олон нийтэд хувьцаагаа нээлттэй санал болгох энэ боломжийг нь хуулиар нээгээд өгсөн. Нөгөө өндөр том босгох шалгууруудыг нь багсгаад өгсөн. Ингээд олон одоо хөрөнгө оруулагч нартай нээлттэй ийм гарааны нээлттэй компаниуд бий болох болцоо энэ хуулиар гарц. Тэгэхээр энийг бол бид нэн залуучуудтай хамтарч шийдэж болох юм байна. Ер нь бол манай энэ оюун санааны бизнес эрхэлж байгаа залуучууд бол тасраад явчлаа шүү дээ. Тэгэхээр бид нар бол хоцорж болохгүй. Энэ залуучуудыгаа манлайлдгүй маа гэхэд дэмжиж өгөх ёстой л гэдэг ийм байр сууриаар энэ зохицуултуудыг оруулж өгс юм а гэдэг хэлье. За, уучралш шүү гэлээ. За, санал хураалт.